шин цагийн утга зохиолыг үндэслэгчэд гих 35 залуу Франц Герман улс руу анх явж байснаас тэдний дотор их зохиолч даш торжийн нацаг дорж зүй ёсоор багтгуулээ. Тэрээр Монголын орчин үеийн утга зохиолыг үндэслэгч, соён гэрүүлэгч, нийгэм улс төрийн нэрт зүтгэлтэн бөгөөд Монголын соёлын хөгжлийн түүхэнд үйлдэгсэн үүрэг оруулсан хувь нэмэр үнэлж баршгүй их юм аа. Нацаг дорж 31-хэн наслахтаа уран зохиолын үндсэн 3 төрөл болох яруу найраг, үргэлжилсэн үгийн болон жүжигийн зохиол төрвөж гандан бууршгүй өв уламжлал үлдээсэн билээ. Тэрээр 1925-1926 онд Ленинградын улс төрийн академи, улмаар 1926-1929 оны хавар хүртэл Берлин Лейпцигийн их сургуульд сурч 1929 оны хавар Эх Орондон буцаж ирж байсан түүхтэй. Түүнчлэн Монголын ард түмэнд наадам химээх баярыг Монгол үндэстний Цэнгэлийн их баяр наадам юм а гэсэн ойлголтыг гаргаж өгсөн хүн юм. Сарагч үлэн үү? За манайхаа. Анхаар. На доктор чимээгүй, доктор чимээгүй. Мотор. Монголын үндэсг болон бүрт телевизээр сугаат харуулсан үдэн суга үзэгч та бүхэндээ за Монголын нийт арт түмэнд баяр цэнгэлийн их мандаа болсон одоо үндэснийх баяр наадмын баярын мэндийг хүргэж байна. За энэ цаг мөчид үзэгч та бүхэнтэйгээ хүндтэй сайхан зочдтойгоо студидтэй уулзуулахаар бас авчирсан байгаа юлээ. Монгол улсын соёлын гавья зүтгэлтэн төрийн шагналт за долларын нямаага үрэлцээрсэн байгаа. За мөн нацаг дөржийн шагналт за нацаг дөр судлаач доктор профессор Чойжин Сүрэнгийн за жачин багш нар хүлцээрсэн байгаа. Та бүхэндээ үзэгчдийнхээ өмнөс энэ үдшийн мэндийг хүргэе. Баярлалаа. Цэнгэлийн мандаа бол үндэсний их баяр наадам юм аа гэсэн одоо ойлголтыг Монголынхоо арт түмэнд бий болгож чадсан хүн бол мэдээж таш төржийн нацаг төрж байгаа шүү дээ. Нацаг төржийн эрүүл явбал улсын наадам үзнэ гэсэн мөрөөр өнөөдрийнхөө яриаг эхэлвэл яасан юм бэ гэж бодож байна. Нацаг төржийнхөө тухай өнөөдөр энэ нэвтрүүлгээр танай телевизээр дурсахын бол сайхан санагдаж байна. Нацаг дөржийн нэг хэсэг ярихгүй дурсахгүй мартчих шиху байсан байж угаад 1956 онд 50 насны үед тэмдэглэхэд би хүүхэд шиху байсан да. Тэрнээс хойш нэг жоохон ярьдаг суутан алдартай зохиолч гэдэг болсон юм шиг байна лээ. Нацаг дорж гэдэг хүн бол Монголын шин соёл, утга зохиол, шин нийгмийн амьдралд их нөлөөтэй хүчтэй ийм хүн байсан гэдэг нь бол энэ олон жилүүдэд харагдаад бидэнд мэдэгдээд ирчлээ л дээ. Өнгөрсөн
Нацаг төр судлалын чиглэлээр маш олон судлаач эрдэмтэд өөрсдийн гэсэн одоо үзэл бодлоо илэрхийлж судалгаа явуулдаг. Монголын ард түмэндээ энэ хүн ийм хүн байсан юм шүү гэж мартуулалгүй сануулж үдийн хүртэл одоо бид бүхэндээ өвлүүлж үлдээхээр та бүхэн ажилтдаг юм аа гэж би боддгийн. Тэгээд мэдээж нацаг төр судлаач, нацаг төрчийн нэрэмжтэй шагналт хүн өнөөдрөөс нэвтрүүлэгт маань орж байгаа гэдэг юм баяртай энэ чачин багш манай үед. Нацаг төрж байгаа амьдралыг ингээд хараад байхад бол өөрийнх нь яг одоо хүн болж төлөвшөх одоо тэр талаас нь одоо амьдралыг харах юм бол ээжтэйгээ аавтайгаа амьдэрчсэн нэг үе байхад ээжээсээ өнчөн хоцроод тэрнээс хойш аавтайгаа амьдэрсэн нэг үе гэдэг юм уу. Тэгээ аавааса хойш амьдэрсэн ийм үе гэж хэл ээж аавтай нь холбоод хэлэхэд бол нэг юм байх шиг. За амьдралын зүгээр одоо гэр бүл зохиогоод амьдэрсэн үе нь бол тагм дулмгатай амьдэрчсэн үе ганганыхаа их нүртэй гэдэг юм уу. Тэрний дараагаар одоо 32 3 оны үеэс эхлээд одоо Нина Чистякова гэж Орос бүсгүйтэй гэрэлсэн тэр үе. Тэгээд 1933 4 оны үед анхны тэр Чистяковагаас хүүхэд гарч тэр охинтойгоо байсан үе их мэтэр ингэж одоо ангилж болохоор юм байдаг. За яг уран бүтээлийнх нь амьдралыг ингээд харах юм бол нацаг төрж байгаа амьдрал уран бүтээлийг бол 1933 32 оноос өмнөх амьдрал 1932 оноос хойшх амьдрал гэж хоёр хуваачиж болохоор ийм айхтар одоо хар зураас бол тэр 1932 онд тохиосон байдаг. Магадгүй энэ 32 оны энэ их хар зураас бол зөвхөн нацаг төрж байгаа амьдралын дундуур татсан ийм зураасаас гадна Монголын одоо түүхэнд гарсан айхтар том хар зураас байж магадгүй юм. Тэр 32 онд бол одоо бид нэр хуучин бол эсэргүү бослог гэж ирдэг байсан шүү дээ. Одоо Тариатын үрэний лам нар, Аршантын үрэний лам нар эсэргүү бослог гаргасан гэл. Тэгэхээр яг тэр эсэргүү бослог гарлаа гэдэг тэр үед бол нацаг төрж байгаа 1932 оны 5 сарын 15-6-ны үед шоронд ороод тэгээд одоо 11 сарын 15-6 хүртэл 6 сар яг ингэ шорон суусан юм уу юм байна л та. Бүр тийм бацгаан гэдэг шорон, тэр шорон чинь их аюултай шорон. Ягаад гэхээр зэрэг доороо зойртой, дээрээ шоронтой. Тэр нацаг төрж байгааг бол тэр зойрнд нээсэн бүртэр доотли нөхөн зойрнд. Тэг хавар шоронд ороод намаргасан байхгүй 6 сар суугаад. Тэгэхээр 6 сар тэр нөхөн зойрнд суучглаж зэрэг чи надаа хүмүүс ерөөсөн чиг бам гэдэг өвчин аймаар тэг олон жилийн нөгөө шорон чинь ерөө орчин үеийн шорон биш тэр чи бүр үнэхээр зойрын шорон. Тэр зойрын шоронд 6 сар суусан хүний чинь шүдэн унчт юм л. Шүдэн унсан, биеийн муудсан. Тэгээ 32 оноос өмнө нацаг төрж байгаа зураг бол хөөхөн помбойсон азар матартай хөөхөн зураг байдаг бол 32 оноос хойш нацаг төрж байгаа зураг бол турсан ингээд шанааных нь ясна ингээд ордоодсон ингээд шүдгүү болоод ингээд ятсан тийм зураг. Хүн хэцүү 4-5 жилдээ л нацаг төрж байгаа бидний өнөөдрийг хүртэл уншдаг миний нутгийг өнөөдөр хүртэл үздэг учиртай гурван толгойг өнөөдөр хүртэл одоо судалдаг одоо дөрвөн цаг шүлгийгч гэдэг юм уу бичсэн байх жишээтэй ийм хүн л дээ. Тийм учраас энэ амьдралын түүхээс энэ байдлаас нь гэж харах юм бол нацаг төрж байгаа үнэхээр залуучууд та бүхэн хэлж байгаа шиг үеийн үед одоо бид нарын зүрх сэтгэлд орших ийм зохиолчоо гэж хэлж болох юм. 1930 оны зураг байна л да. Аха. Энэ хөөхөн нацаг төрж байгаа бол ингээд нэг гадаад мэрэгжилтэнтэй 1930 онд зураг ахуулжээ. Монголчууд тэлдэгдээ хүнд бол одоо хүүхэд нохоо хоёр яаж харьцаж чинь тэргээр нь одоо хүний одоо шимж төрхийг одоо илэрхийлж байна гэж энэ хөөхөн нохоо бол нацаг төрж байгаа тажууд нь эзэн сууж байгаа мөртөл нацаг төрж байгаа руу эрхэлж байгаа юм хоёр нохоотой. Тэгээд тэр эзэн нь бол цаана сууж байгаа. Ийм одоо нэг зураг байгаа. Энэ 30 оны зураг. Одоо энэ хөшөө байгаагийн хойтол хөшөө байгаагийн хойтолд тийм жижигхэн хөрхөн юу байсан гэсэн. Тэ манай ах юм байсан тэнд байсан гэж. Нацаг төрж байсан тэнд байсан гэлээ. Нэг тийм сүмийн хажууд хөрхөн байсан гэсэн. Тэгс нэг тийм алга хав гүгээд болдгоо. Гэртэ нохоор уулдаг ах ямар муухай юм бэ гэж ингэ яа. Шүнт нойр хүрдгөө тэгээ бид нар өглөө босоо явцсан. Тэгээ ах нь надад ярихтай одоо өнийхөө ах нь одоо мөн кицүүл байна гэдэг гурвач одоо гурван хэсэг байна штэ. Гурван тань гурван газар л өтер гурван хүний харуул байна штэ гэж ярьжсэн. Тэгэл ах нь бодвол одоо учиртай гурван толгой гэж одоо битсэн байлгүй дээ гэж. Дарсрынга тэгж ярьдаг байхгүй. 36 оны наадмын зураг гэж нацаг дэрж байгаа зураг байдаг. 36 он гэдэг. 36 оны наадмын зураг. Наадмын зураг. 37 онд нацаг дэрж байгаа нас орсон бол 37 оны 36 онд чинь улс хувьсгалын 15 жилийн ой гэдэл одоо
ярмагт их том гэр мэр майхан асар юмнууд барьдсан. Тэгэл одоо бүх албан газрууд л одоо тэр асар майхан барьдаг байж л дээ. Тэр одоо энэ бол шинжлэх ухааны тэр үеийн судруучгийн хүрээлэнгийн одоо ярмаг дээр байсан асар байх. Ер нь наадамтай бол нацагдарч байгаа их холбоотой байсан. Наадмыг нацагдарч байгаа одоо үнэхээр Монгол хүний баяр баясгалан гэж ойлгодог шиг байсан. Гэрээ сандар нацагдарж байгаа чинь маш их тийм наадмын тухай маш их сайхан илгэмсүү гоё үг хэлсэн, гоё шүлэг бичсэн. Тэр одоо хөргөн дүүгийн дэ очиж тэр хурдан мардын их сонирхдаг. Тэгээ их сони байхгүй. Одоо маршал нарийн бичгийн дараа Батшиг гэдэг хүн. Тэднийд очиж очдог гэж банзарчгаад. Тэгээ банзарчгаад очихаар нь л одоо нацагд орж байгаа тэнд очсон байж байгаа. Заримдаа цуг очдог. Тэгээ тэр морь их сонирхдаг заа. Юурээс хүний амьд явж байгаагийн утга учир юу гэхээр эргчлийн наадмыг үүсэх гэж хэлж байгаа юм. Эргчлийн наадмыг үүснэ гэдэг нь бол ирээдүйн сайн сайхныг үүснэ гэдэг утгаар. Тэгээ эрүүл бол улсын наадам үүснэ гэдэг бол баг хэлцүүг болцоо одоо юу нь тул эрүүл бол улсын наадам үүснэ гэдэг чинь би эрүүл л байвал юуч бүтээж болно сайн сайхантай очирч болно гэдэг тийм утгаар хэлж байгаа. Тэгээ нацагдарж байгаа бол наадмыг 93 наадам Монголын манлайн баясгал гэж хэлсэн. Манлайн баясгал. Тэгээд тэр монголчууд тэр үед олон л одоо баяр наадам байсан байлгүй дээ. Тэрэн дундаас одоо 93 наадам нацагдарж манлайн. Манлайн баясгал гэж хэлсэн байна. Багамд олон бол мэдээж хэрэг бас одоо Монголын утга зохиолын одоо төрөлд бол маш их зүйлийг үнэтэй хувийн нэмэр оруулж байсан. За Монголын хамгийн анхны одоо дипломат чимэгтэй хэрэг хэлэгддэг юм байлаа шүү дээ. Тэгээд энэ хүний тухай ер нь зохиолчд маань орхигдуулаад байна уу та гэсэн үзэл баримтлалыг бас долларын нэмаагаас гаргаж иржсэн шүү дээ. Би бол нацагдорж судлаач хүн биш. Нацагдорж судлал бол манайд аль эрт ихэлсэн. Олон эрдэмтэд хамрагдсан, сайн судалсан. Тэгээд судалгааны чиг зүгийг харахад бол уран бүтээл рүү их анхаарсан. Ард тал гэр бүлийн амьдрал рүү төдийлнэх хандаагүй юм шиг байдаг. Тухайн үед хандахгүй байх нь нийгмээсээ болж ирсэн юм болов уу? Үгүй ээ, тэр үеийн утга зохиолын судал нь ерөөсөө тийм байсан. Утга зохиолын судлал бол ерөөсөө л тэр уран бүтээлийн ямар зохиолчийн уран бүтээлийг л голлохоос биш тэр зохиолч хэн байна хаана байна гэдгийг нэх сонирхоод үгүй тийм байсан шиг байна. Нацагдаржийн тэр анхны гэргийн 10 жил суусан тэр хүнийг хаяад ярьчихтай зэрэг нацагдарж гэдэг хүн чинь бол яг бүрэн бүтэн гарч ирж болохгүй болчиход байгаа. Пагам тулам гэж чухам хин юм бэ? За тэгээд дээрэс нь пагам тулам гэдэг хүнийг одоо судалгаанд хэрхэн яаж бичигдсэн байдгийг, таны судалгаа хэрхэн яаж гарсан байдгийг товчхон одоо энэ намтраас бүгдээрээ үзчихэд эргээ яриагаа эхлүүлээ. За энэ дэлгэцээс харъя бүгдээрээ те. Мэнгэсэн 1930-аад ам тэр цагийн нэгэн төлөөлөгч Дамтны таган дуудамгийгч тэмэгтэй. Албан ёсны түүхэнд маш хэлбархан агуулгатай нэгэн. Монголын түүхэнд Монголын уран зохиолыг үндэслэгч их зохиолч Даштуржийн Нацагдоржийн анхны гэргий бөгөөд Мужаан Дамдын гихчийн охин Хожмоо Хар Дамхинд орж 8-ачин хужаатай суусан гэхээс амьдралынх нь төгсөлийн тухай мэдээ үгүй. Таган дулам 1907 онд төрсэн болтой юм. 2007 онд төрсэн гэхээр нэг 100 жил ч болж байж магадгүй юм байна. Тэгээд би тэр жил 100-ны даваан дээрээс нэхэн сурвалжлах учир гэж сонинд цуврал юм бичсэн. Тэгсэн чинь энэ багам долмын ач зээн гээд хүүхдүүд над руу хандаад тэгээд янз бүрийн юм хэлээд
тэгээд тэрний авахыг аваад хаяхын хаяад тэгээд би энэ ийм ном бичсэн. Энэ ном бол цанхны ном бах. Аж үйлдвэрийн комбинатын гутлын үйлдвэрт ажиллаж байсан хүн. Нилээ хүнтэй уулзсан юм байл. Хин гинэ? Шүрхүү. Шүрхүү гэж. Яруу наригч. Аа. Тэрний тэмдэглэгийг над хүн авчирч уншуулсан. Хувийн өөрх нь тэмдэглэл байх уу? Хувийн өөр. Дандаа мэддэг бол судаас тэмдэглэл. Асууж тэмдэглэсэн. Ааха. Тэгэд явж явж тэн дээр нэг л сони юм байна лээ. Маршал Чой болсон. Тэрний туслах Бат Шиг гэдэг хоёр хүн. Энэ нацагдварж багамдлын хоёрыг нилэн хямгадж хамгаалж авч гарсан. Алтан ургийн хүн шүү дээ нацагдварч. Гур Батмунг таяа хааны удамаас нэгж хөөгөө тэр чи 10 хэд хүн их юм баа. Пагмдбын бол нийслэл хөрээний 3 дугаар зэргийн сайд байсан Дандин гэж хүний тэгэл одоо тэр ирсэн хоёулаа тийм болохоор хоёулын нь хэлбүүдэл. Хооронд уулзуулахгүй уулзуулд байсан. Оросогот бахта нууж очиж уулздаг гэсэн тухай Амглан Баатар хотынхан ярьдаг шв. Пагмдболмгоо бол за тэр үеийн одоо хэлгээр бол сайн Монголтай. За мөн дээрээс нь хятад орос герман хэлтэй манч хэлтэй гэж байсан. Та энэ талаар нь дэлгэрэнгүй ярихгүй. Иринчин гой Ленинградад хамт сурч байсан. Тэгээд сайхан Монголтой хятад манч хэлтэй унссан юм ярьдаг. Бас мэдүүлэн хагас өдр цуглаа шүлэг бичдэг. Тэгээд бас пагмдулам шүлэг бичдэг. Тийм хүн байсан гэж хэлсэн байдаг юм. Ааха. Пагмдулмгийн тухайд бол миний үзэл бодол ямаа багш юм уу? Ерөн судлаачдын үзэл бодол бол нэг зөрөөд их юм байхгүй. Ааха. Зүгээр одоо тэр гой тэгс юм гинлээ. Тэр гой тэгж ярьсан гэдээ одоо сүүлийн үед бол улсууд их сүрхий бичих юм ба шүү дээ. Ааха. Одоо жишээлбэл намдаггүй одоо ингэ ярьцсан гэж нэг хүн гэдэг. Тэгтэл намдаггүй ч өөрөө амьд байсан шүү дээ. Саяхны хүртэл зохиолчтой яг өөрийн уулзахад би бол жишээл намдаггүй таа, наваа юм дунгүй таа ч байд юм уу. Ер нь одоо тэр үед насагдэрч байгааг мэдэж болох лу гэсэн бараг бүх хүнтэй би одоо уулзсан юм л да. Яг өөрийн биеэр уулзсан. Ягаад гэхээр 1976 оноос хойш би ямар амьдралыг туулсан юм бол гэдэг юмыг нь бол сонирхч одоо судалтгал байсан ухаантай байсан. Тэгтээ одоо нөгөө бичгээ болохоор зэрэг нь нацагдэрч байгаа тийм хүн байжээ гэж бичихгүй. Голдуул одоо нэмээ өгшин төрүний хэлдэг шиг зохиолынхын тухай одоо бичээд байсан жахан өрөөсгөл байсан яг үнэн л дээ. Ааха. За жишээлбэл ер нь нэг тэгээд нэг баримттай л байвал бол их сайхан юм байдаг да тийм ээ. Жишээ нь намдаггүй бол пагмдулмгийн тухай ярихдаа цаг төрийн үүмэн гэдэг арманыг бичгтээ оюун дэр гэдэг тэр тэнд нэг дүр байдаг да. Тэр хүн бол ямар шин янз хүн бэхэр зэрэг нь хүрээний одоо боловсралтай эмэгтэй хүний гол одоо шинж төрх болсон тийм дүр байдаг оюун дэр гэж. За царай зүсч мэдээ сайхан. За тэгээд манчтай Монголтай хөгжимтэй урлагтай тэгээ гэр бүлийн их нарийн нандин боловсралтай ийм нэг дүр байдаг тэр Балдансэрин гүнгийн одоо сэтгэлтэй бүсгүй дүрийг бол тэн дээр гаргаж тавихтаа нацуд юу нам Балд юу намдаггүй бол одоо хуучин цагийн монголчууд охин хүүхдээ яаж одоо хүн болгож төлөвшүүлж ирсэн бэ гэдгийг харж болохоор одоо тийм нэг дүр байдаг. Тэгээ намдаггүй л их айхтар хүн учраас магадгүй тэр Дамдин гэдэг хүний айлгарынх нь амьдрал ер нэг тиймэрхүү төрхийн улсууд байсан гэдгийг үүднээс Пагмдулмгойг төгтөрсөн ч байж магадгүй. Би мөн Цэрэндулмгойг өөрийн амьд байх үед энэ тухай сонирхож одоо өөртөө уулзж ирсэн. Яг Цэрэндулмгойтой уулзах хэрэгтэй болов гэхээр нацагдэрж юм үзээд миний хин сурах гэдэг шүлгийг тавиад доор нь Цэрэндулмгойн дурсамж байсан. Энэ шүлгийг миний аав нацагдэрж надад зориулж өгсөн гэж Цэрэндулмгойн тийм дурсамж музейд тавиатай байсан. Тэгэхээр одоо оюутан жичэн болвол яг үхэр зэрэг энэ одоо хүүхдтэй нь уулзъя гэж ботхоос яг уулзсан. Цэрэндулмгой надад хэлэхдээ бол би нэрээ тийм ээ би хүүхднэ. Пагмдулм бол миний ээж. Нацагдэрч бол миний аава гэж.
За ийм байт юм биш. Гэхдээ тэгээд өнөөдрийн хүртэл ягаад одоо энэ хүүхдийн тухай ярьдггүй юм бэ гэж одоо 77 8 оны үед шүү дээ. Ингээд сурвалжлаад тэр үеийн аваа юмдунгатай, намдаггүйтэй, за тэгэл уулзаж болох хүмүүстэй уулзах лэр надад юу гэж тайлбарсан бэхээр цэрэн дулан болвол нацаг дөржийн ч хүүхд биш, пагам дулмын ч хүүхд биш. Харин цэрэн дулан болвол пагам дулмын төрсөн дүүнэ. Хүрээний гангач бол нас ихсэн хойно хүүхэд гаргахаараа зэрэгнэ. Өөрийнхөө хамгийн жижигхэн хүүхдийг нөгөө хөгшин хүүхэд гаргалаа гэдэг тийм одоо олон хил аманд орохгүй тулд бол одоо охин хүүхдийнхээ хүүхэд гэж зарлаад ингээд итгүүлдэг юм юм байдгаа. Тийм учраас тийм ёсоор бол тэрийг одоо цэрэн дулм гэдэг хүнийг бол пагам дулмын хүүхэд гэж пагам дулмчиг одоо итгэхээс аргагүйгээр тийм байдалтай л байсан. Одоо өргөмс хүүхдийн маягтай чинь төрсөйгчд хоёр юм чинь гэдэг ингэ тайлбарласан. Тэрэнд нь би итгээл тэр үед нь нэрэл тэгсэн юм байна гэд. Тэгээд цэрэн дулмгаа тэ чахиж уулд тэрийг тодруулаагүй. За энэ хүүхэд нь ч байх уугүй луч гэж яагаагүй. Ягаад гэхээр би бол наваа юм дунгад итгэхээс арга байхгүй. Одоо тэр үеийн тэр нацаг дөржгүй амьдралыг нь өнөөдрийн биднийг бодвол цуг суужгаад хамт суралцаад байсан улсуудын үгэнд бол би итгэхээс өөр арга байхгүй байсан учраас ахиж тэрний төлөө бол нэх хөөцөлтэйгүй. Тэгээд архивын баримтчуд юм уу бусад юм ийг үзэхэд одоо цэрэн дулмгой пагам дулмгой хүүхэд байвал бол сайхан л хэрэг. Сайхан л хэрэг. Ягаад би энийг сайхан хэрэг гэж хэлж байгаа юм бэхээр зэрэг нь нацаг дөрж байгаа бол орс ихнэр аваад нэг хүүхэдтэй болсон. Тэр Ананда Шири гэж ганц хүүхэдтэй болсон. Тэр Ананда Шири гэдэг хүүхэд бол оо харахад бол хөрх юм нацаг дөржгүй л да. Нацаг дөржгүйтэй адилхан. Одоо хингуан ч одоо энэ Ананда Шири гэдэг энэ бүсгүй нацаг дөржийн хүүхэд биш ээ гэж хэлхийн арга байхгүй адилхан. Тэгэхээр энэ Ананда Шири бол хүүхэд байхгүй. Тийм байсан гэсэн. Байхгүй. Тэгэхээр зэрэг нь одоо бидний албан ёсны хүүхэд нь гэж боддог Ананда Ширигээр ингээд нацаг дөржгүй удам мөхсөө дусчихаа. Үнэндээ л одоо цэрэн дулмгой нацаг дөржгүй хүүхэд байгаад үр удам нь явж байгаа бол өнөөдөр монголчууд бидний хувьд бол сайхан хэрэг. Тэгэлгүй яах вэ? За энэ асуудал бол мэдээж өнөөдөр бид бүхэн баярынхаа өдрийг тэмдэглэж сууж байгаа наадамч олондоо хандаж өнөөдөр наадмын цэнгэл гэсэн энэ сайхан ойлголт гаргаж ирсэн тачир тийм нацаг дөржгүй гэр бүлтэй тэр тухайн одоо гэр бүлийнх нь үр удам нь өнөөдөр бидний дунд мөр зэрэгцэн алхаж яваа нь үний юм уу бодлоо юм уу гэсэн зохиолчтойгоо уулзаад бас энэ тухай ярилцчихад баяртай байна. Тэгэхээр яг энэ жачин багшийн хэлж байгаа нэг зүйл дээр нямаагаас асуух асуулт байна л да. Орс одоо гэргийнх нь охин Ананда Ширигийн Ананда Шири бол Монголд одоо орж ирээд одоо Монголын иргэншилтэй болоход таныг бол маш их тусалж байсан. За энэ тал дээр нь бол одоо тухайн үедээ таны одоо хийж байсан ажилдаа маш холбоотой ажил байсан гэж та ярьж байсан шүү дээ. Энэ тал дээрээс та Ананда Шири 93 онд тухай ирсэн. Монголд. Монголд ирсэн. За тэгтний би хөдөө явцсан байсан. Би ухтаж яваагүй. Миний ард Бунцгийн Бадарч зохиолтой хорог хариуцааж байж. Бунцгийн Бадарч ухтаж явсан байлээ. Ядмаа хоёрчгүй. Тэгээд Ананда Шира бол Эстонд сууж байсан. Эстонд сууж байтал нь СССР задарсан. Тэгээд тэр Орсуудад нэг тоггүй хандаад ихэлсэн болтой юм билээ. Тэгтээ зэрэг яхав бай тэр хүнд бол за энд бол намайг нэх яхахгүй нэ. Хайхрахгүй нэ. Монголд би очиж байсан. Манай аавыг бол маш их хүндэтгэдэг, өргөмжилдэг юм байлээ. Монголын ард түмэн. Тэгээ Монголын ард түмэн. Ойд нь би очиж байсан. Тэр чинь 60 насны ойд нь ирсэн юм уу даа. Тэгээд тэрнийг ам бодоод хүрээд ирсэн юм шиг байлээ. Монгол бүр сууршгаар уу? Монгол сууршгаар. Тэг. Би зохиолтой хорооны дарга байсан. Тэгээ надаар хүрээд ирсэн. Тэгээд би хөөцөлдөж угаад тэг зүүнтэй микрориант нь хоёр өрөө байр олж өгсөн. Тэгээд эхнийхээ цайг чинж бадарч бит хоёр бас очиж цайг нь ууж тэгж байсан. Нэг дүгээрт. За хоёр дугаар эмлэг рүү бас үйлчлүүлэх санаатай ням даваа сайд байсан. Эрүүлэг хамгаалах яамны сайдад бичиг бичиж угаад тэгээд хоёр дугаар эмлэгт үйлчлүүлэгт хамааруулахаар тэгж оруулсан.
За нацаг доржиг цагатгаагүй гэсэн юм байл гэж. Тухайд. Тэ, тухайн үед. Тэгээд нацаг доржиг цагатгсан гэрчлэгийг дээд шүүхтэр очиж өөрийг нь урж аваачиж цагатгсан гэсэн. Цагатглаа гэсэн гэрчлэгийг түүнд гардуулс. Нөгөө 36 оны тэнсэн тэнсэн үү? Тэ. Ааха. Тэ. Монгол улс иргэн болгосон. Аа. Монгол улс. Монгол улс иргэн болох юм ин шийдэж өгсөн. Ааха. Иргэн болгосон. Тэгсэн чинь л харин тэгж шийдүүлж өгсөний дараа жил нь л одоо бурхан болчихсон байсан. Юу ч удаагүй юм биш үү те? Удаагүй. Тэгээд одоо одоо биелэн дих хэрэг гэмтэрхтэй байхдаа цагдаагийн ерөнхий газар одоо номыг дуудаал байцаах байх яадаг үлээ. Хизээ яасан бүлээ энэ төр гэдэмдэгл юм аа хард энэ төрл байсан. Тэгсэн намайг ерөөсөө дуудаагүй. Надаас юус асуугаагүй. Тэгээд оршуулгатны би явсан. Инкоер соёлын яамны сайд байсан. Инкоер дарга. Инкоер дарга. Тэгээд инкоер удирдаад энэ оршуулгыг. Тэгээд би нэг юм мэддэг юм. Инкоерийн өрөөнд дашин юм бод хоёр сууж байсан. Тэгээд дээж рүү утасцалгаад ярьсан шүү дээ. Тэр бол маш хэцүү л байх шиг байсан. Тэгээд утсаар ярьчаад ирэхээр нь дашин юм зэмлж байсан ч гэдэг хэлэхгүй. Гэхдээ болохгүй байна шүү дээ. Сандраад. Гэхдээ тэр чинь аргагүй л дээ. Сандарлаггүй яах. Тэгээд яг соёлын яамны сайд байхдаа өрөөнөөс ээж рүү залгаад ийм ийм боллоо гэдгийг инкоер анх хэлсэн шүү. Тэгээд инкоер анандаа ширээг оршуулхад маш их том зүтгэл сэтгэл гаргасан. Тэнийг бол би одоо хэзээч мартахгүй хаач хэлнэ. Цагаан толгой үзэж төгсөн дуусныхаа дараа миний хүн сур гэдэг шүлгийг сурдаг байсан. За дунд сургуульд ороод бол одоо миний нутаг шүлгээр. За их сургуульд ороод бид бүхэн одоо харанхуй хат хэмээх өгүүлгийн задрага гих мэтчлэнгээр л өрнө явдаг байсан. Тэгэхээр бид бүхэн бол өнөөдөр үе үедээ өнөөдөр Даштуржийн нацаг дорж гэдэг хүний одоо уран зохиолын тэр чиглэлээр замлаар явж исэн хүмүүс бол хүмүүс юм болов уу гэж боддог юм. Миний хэн чүл Манайд зүлөөста банкны хааныг дундаас би хамж танддаг. Сураг шүлгийг мэдээж хэрэг бас нөгөө цэрен долон охиндоо зориулаад тэмдэглэлийн тэмдэгтээ буулгасан гэж бичсэн байт юм лээ. Энэ тал дээр та ямар үзэл бодолтой байдаг вэ? Тий. Хин сурагч нь бол юу шүү дээ. Яг нацаг дэрж байгаа өөрийнх нь гар хүчин байдаг. Аха. Дөрвөлжин шугамтай цаасан дээр нэг тийм одооныхан бол 12 мөнгөний биш нэг 16 хуудастай тэмдэгтэр гэж нэг сүйд нэг байдаг гэсэн да. Одоо та нар мэдэх л үгүй л үү тий. Нэг арай юутай нэг А5-ын шиг багцаатай юм уу да нэг тим цаастай тим дэвтэр байдаг. Нэг 12 мөнгөнийх чинь бол арай өргөн шүү тим дэвтэр байдаг гэсэн да. Тэрнээс арай жижигхэндүү тим дэвтэр дээр ингээд хөндлөнгөр нь хураг гэсэн нэртэй. Тэрнээс биш миний хин зураг мураг гэж байхгүй хураг гэсэн нэртэй бал харандагаар бичсэн тим гар бичил байдаг. Бүүр их хөөрхөн гэж сэрүүлээд яг нацдэрж байгаа яг өөрийн гараар бичсэн тим гар бичил байдаг. Тэгэхээр тэн дээр бол тэрэнд энэ зориуллаа гэсэн юм ерөөс байхгүй. Гэхдээ л одоо миний хүн зург бол яалтчгүй Монголын хүүхдийн уран зохиол гэж ярихад одоо төрөнд нь л ярихаас арга байхгүй. Тэгээ энэ шүлгийн одоо жишээлбэл тэр зохиомж нь багшийн нөгөө төрөний хилээд байсан зохиомж нь тэн дээр байгаа дүр нь тэгээд уран сайхны чадлаараа бол үнэхээр л хүүхдэд одоо зориулагдсан болов уу гэх юм.
Миний хин зураг магна халдсан зурвастай 1000 хоньны дундаас би харамгсан гэдэг. Энэ нэг их гоё юу байгаа юм. Нэгдүгээр нь бол нэг олон одоо 1000 хон ч юм уу ингээд явж байгаа. Тэрэн дотроос нэг хурган тодорч харагдчих. Тэр хурган нь бол одоо тэр хүүхдийн эхлүүлдэг хурган ч юм уу юм байх жишээтэй тийм. Мэрс мэрс мэлсаар намайг чиглэсээр хэд. Ийм гоё хөдөлгөөнтэй. Бичиж найруулахтаа үнэхээр гайхамшигтай гэдэг нь нөө хуучин хүүгээр л ихэдл дандаа шинэ цагийн хуучин хүүгээл хүүхдүүд юм бичээд идэг үү тийм. Тэр чинь нэг хуучин хүүг л үнэхээр хөдөөгийн байл дээр шилдэл болдор цагийн үлрэл ороо ус яалтчгүй битсэн байгаа юм шиг байна. Одоо тийм. Тийм. Тэгэл явж байгаа эднэр чинь бол мундаг байгаа үстэй тийм. Тийм. Тэгээд тэрий чин доор ялгаад нэг шинэ цагийн оюутан гэвэл одоо яадаг юм тэгээд л аюутай нэг бандтай дэлгүүрт ягдрын юм уу яа яа нэг юунаас бандсны юунаас утаа сунах юу уур савсан ч гэдэг юм. Одоо тэр залууч нь бүр үлгэр жишээ хийж байгаа юм. Яг тэр найруулгын орчин үеийн болгоч болдог. Тэр чинь найруулгын шидэл байхгүй юу? Үнэхээр их шидэл. Одоо жишээ нь таш дуржийн, нацаг дуржийн шүлэгнүүд чинь нэг тийм юу шиг байхгүй юу? Төрийн дуул шиг зүйлүүд болцсон байхгүй тийм. Миний хэн зураг гэхэд л баг нэг маман ашир шиг ч юм уу. Миний нутаг дээр гэхдээ одоо сарвал тал дээр лсэн сони янзын зэрэглээтэй сайн эрс цугласан байц бүрх газртай гэж яддаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр сарвал тал гэдэг нь бол юу гэхээр зүгээр ардын дунд бол сарвал талбай эднэр гэж байдаг. Аа нацаг дөржгийн цохолд бол сарвал тал гэдэг үг. Өнөөдрийн картл тэр том тал өргөн тал уудан тал гэх одоо хүмүүс бол хэлхэл баг. Тэгтэл нацаг дөржгийн яруу найргийн төсөллөөр үгээр бол сарвал тал. Хинтийн ханга саяны өндөр сайхан нуруунууд хой зүгийн чимэг болсон ой хөвч уулууд гэл тэр чин зүгээр ингээд дүрслэл ороод ирж байгаа үст тий зүгээр л дүрслэл нэг юм сайхны дүрслэл ороод ирж байгаа хөө тэрнээс чин өмнө болохоор дандаа юм нэг ёгт утгатай юмнууд үгээр үг хийсэн утгатай юмнууд байсан байхгүй юу энэ бол миний төрсэн нутаг Монголын сайхан орон гэл энэ шүлэг мүлгч яг л төрийн дуул шиг болохоор тэрийг яг ингээд би өөрийн тийм яг тийм ухамсаргүйгээр ингээд ашиглчдаг тий. Жишээ нь одоо энэ бол миний төрсэн нутаг Монголын сайхан орон гэдэг тийм нэг манай нэг дууны тахилтан дээр ашиглагдсан байдаг. Яг 1920 онд авчиж Германд амьдэрчсэн 20 оны Германыг өөрийн нүдээр үзсэн цөөхөн Монгол цустай хүн болж таарах нь тий. Шүлэг гэхээр зохиол гэхээр нэг юм амар агуу юм боддог байсан байгаахгүй хүмүүс. Тэгэхэд шүлгийг одоо нэг юм энгийн болгосон байгаа байхгүй юу? 20-д онд ямар байсан бэ гэдгийг шууд ингээл тэр шүлгийг уншаал ингээл мэдчихэж шээ. Хаврыг бол сайхан хавар, их гоё хавар, хавар улирлын их гэл янз бүрээр хэлж болно үст. Тэгтэл инк улирал хангалахад хүний сэтгэлд нэгэр өвсний соёоноо гарахад морь мал ханга гэж байгаа шээ. Инк улирал гэж хаврыг хэлэх юм шээ. Инк улирал гэдэг ганцхан энэ үг л Монголын одоо утга цохиолын хэлэнд тэгэхэд зүгээр одоо алт мөнгөний шигтгэ шиг л гялалцж үеийн үед бол би гялалцж явах гэж бодож байгаа. 10 найргийн их наадам болоход магадгүй инк хөлрөл гэхэд ерөөсө хүний сэтгэлэндээсээ л огшоод л явчих бах. Тийм учраас яруу найрагч хүн гэдэг бол ер нь нацаг дөрж байгаа ерөөс гол шинж бол би яруу найрагч л хүн юм байна гэж баддаг. Гарал нь яруу найраг. Хата гарал нь л ёстой яруу найраг бах тийм ээ. Одоо яс маханд нь байх. Одоо тэгээд үргэлжсэн үг чинь шүү дээ. Өдөгийн байдал шалтар болдор цагийн үлрэл ороо усга дэрстэйшэнд буттай сайд мэгдэж хаяаны хар гэрээ сутаа сунагла магадгүй энэ ингээл тэр чигээрэл зүгээр одоо ритм нь бол яруу найргийн ритм байх жишээтэй байдаг л да. Тэгээд одоо болтол бид нацаг дөрж байгаа яриад байна шүү дээ. Тэгээд нацаг дөрж том агуу хүн гээд хэлчихснээс болоод яриад байгаа биш. Ерөөсөн нацаг дөрж байгаа уншаад шүтээд ойлгоод ингээд яриад байгаа юм. Тийм учраас 20 дугаар зууны агуу их зохиолч бол яа харахгүй нацаг дөрж болоод байгаа юм л да. Яагаад нацаг дөрж болоод байна вэ гэхээр
нацагдар жинхэн Монгол зохиолч. Монгол юу нэрэгч. Одоо миний нутаг гэдэг шүлэгч юм уу? Шумун сарл гэдэг зохиолч юм уу? Сүмэн сүмэн харагдах юу гэлээ тэр чинь. Сүмэн сүмэн харагдах сүнжтмагийн нутга. Тий. Шумун сарл мөрийн сүрэн хөгийн унаа. Ингээл хэлчихнэ гэдэг чинь л хажим байгаа юм. Бүр тийм одоо бүр нэг бахархсан тийм. Сүмэн сүмэн харагдах сүнжтмагийн нутга гэсэн шүүм ихтэй. Аха. Тий. Бидний үед уламжилж ирсэн тэмдэглэлийн дэвтэр нэг фольклор гэсэн нэг тэмдэглэлийн дэвтэр ирсэн байгаа юм. Нэр магадгүй тэр жишээлбэл энэ юунууд ингэж бөөгн энэ хувцсан хувцсын энэ юмний сарууг ингэж зурсан энэ бүрэгдийн сарууг зурж байгаа юм л. Тэг чи энэ боотыг зурж байгаа юм. Яг дэвтэр дээр байгаа нь. Яг өөрөө байгаа нь тий. Тэгэхэд нацад зурж байгаа нь өөрөө л хийсэн шүү дээ тэд. Тэгэхэд энэ ямар нэг юм тийм одоо химийн алдаагүй их одоо мундаг юм юутай болгосон. Боотгийг, энэ сарвууг, энэ хувцсыг эднэрийг нь болгохтаа бол их ур чадвартай. За баярлалаа. Тэгээд үнэхээр та бүхний маань хилээд байгаа, та бүхний маань судлаад энэхүү ном болгож бичээд байгаа энэ түүх дурсамж гэдэг бол Монголын алт үеийнхний алтан дурсамж гэж хэлж болно. Нэвтрүүлгийн маань цаг дуусаж байна. Тэгээд Монголынхаа ард түмэнд хандаж өөрсдийнхөө сайхан баяр наадмынхаа мэдлэгээ бас хэлж болно. Улсын баярын наадмын энэ өдрүүдэд одоо үзэгчтэйгээ сонсогчтойгоо уулзаж байгаад их баяртай байна. Тэгээд энэ үеэр эрүүлэнг аз жаргалтай сайн сайхан яваарай гэсэн ёроолыг би бас энэ дашрамд хэлмээр санагдаж байна. Баярлалаа танд. Бид өнөөдөр боржгон нацагт орж байгаа тухай ярилцлаа. Нацагт орж байгаа бол боржгон овгийн тайж хүн байсан гэдгээсээ бол хизээч одоо айж байгаагүй бас ичж байгаагүй нацагт орж байгаа бол ямар ч анги хатан дээр боржгон нацагт орж гэдгийг бол айхгүйгээр л хэлдэг байсан л да. Тэр үед бол олон хүн нуун шүү дээ тэрийг. Юу боржгон тайж майж чинь бүгд нь нуудаг байсан бол нацагт орж байгаа бол нуухгүй байсан. Тэгэхээр монгол хүний ийм эр зориг энэ их сайхан одоо удам судраараа бахархах энэ одоо үг бол энэ үзэл бол үеийн үед байх болтугай гэсэн ийм ёроолыг өөрөөр хэлбэл монгол хүн байгаагаараа сайхан одоо монголчууд ярьдаг шүү дээ. Сайн хүний үр сүйт гүн явах гэж. Тэгэхээр зэрэг нь нацгүй маань бол үнэхээр сайн хүний үр сайн удам өгсөтэй ийм хүний одоо монголынхаа ард түмэнд сайхан өвө үлдээсэн ийм хүн байсан. Нацгдэрж байгаахан зохиол бүтээлийг нэг эс хэдэн одоо дэвтэр болгож уншигчдаа барьхснаатай байгаа. Тэгэхээр энэ баярын сайхан өдөр миний тэр одоо олон жилийн хөдөлмөрийн үр дүнд гарах нацгдэрж байгаа зохиолыг одоо тэр яг нацгдэрж байгаа бичснээр нь би өнөөдөр уншигчд төрөх юмсан гэж л хичээж байгаа. Тэрийг минь одоо таалан саяхороо гэж. Та бүхэндээ баярлалаа. Дотносцев ток шоуны өнөөдрийн сэдвэр за их зохиолч за душтаржийн нацагт орчин тухай түүний гэр бүлийн тухай түүний өр үдмийн тухай бас судлаач эрдэмтэн зохиолчдоос бас та бүхэндээ хүргэлээ. Тэгээд магадгүй танд таалагдсан бах нэг зүйлийг бодогдуулсан бах гэж найдаж байна. Үзэгч та бүхэнтэйгээ эртлэн өнгийнхоо энэ цаг мөчтөө иргэд уулзах болно. Баяртай үзэгчтэй. Наадах ч чухал шүү. Муухайстай гарах юм бол одоо өнөө хүүхнүүд охтууд намайг үзэхгүй шүү дээ.